Монгол банк бол инфляцийн мэдээллийг үндэсний статистикийн хорооноос авч ашигладаг. Нийт инфляцийн одоо ингээд 50-60% нь ерөөс ингээд хорхон бараа бүтээгдэхүүнээр тайлбарлагддаг. Ийм онцлогтой ийм хэрэглээний бүтэцтэй бас ийм эдийн засгийн бүтэц манай эдийн засгтэр байна гэсэн. Тэгэхээр энэ хорин бараа бүтээгдэхүүн юу байна вэ гэдэг дотор нь ингээд хэдүүлээ харах юм бол үүний 10-аас 8-аас 11 нь дотоодын хүнсний бүтээгдэхүүн байна. Дотоодын хүнсний бүтээгдэхүүн дотор юу байна вэ гэхээр зэрэг суурь нь болсон 3 бараа бүтээгдэхүүн л байна. Нэг нь мах байгаа, нөгөөх нь гурил, нөгөөх нь сүү. За хүнсний ногоог дээр нь нэмж бол. Тэгэхээр зэрэг энэ зүгээр гурил, мах гэдэг энэ хоёр бараа бүтээгдэхүүнийхээ үнийн савлгааг л бид нэр зүгээр зохицуулаад тогтвортой байлгачаад нийт инфляцийн хамгийн багадаа 30-аас 40% нь бол шийдэгдэх хэрэг. Сагсан дотор эзэлж байгаа бараа бүтээгдэхүүний доторх хүнсний бүлгийн эзлэх хувь бол 26.7% гээд. За энэ дотор бол одоо хамгийн том эзэлдэг бүлгийн юу гэхээр нэгдүгürt бол махан бүтээгдэхүүн, хоёрдугürt гурил үр тарианы бүтээгдэхүүнүүд орчдөг. Тэгээ сүүн бүтээгдэхүүнүүд байгаа. Тэгэхээр мэдээж энэ гурвын одоо өрхийн хэрэглээнд одоо эзэлдэг жинэн өндөр учраас энэ гурван төрлийн бүтээгдэхүүний үн өсгөөр инфляцид бол нөлөөлж байгаа. За энэ жилийн хувьд бол сая 3 дугаар сарын байдлаар бол улсын хэмжээнд инфляц 9.1%-тай гарсан. За Улаанбаатар хот бол 10.1%-тай гарсан байгаа. За энэ дотор энэ жилийн хувьд гол онцлог юу гэхээр махны үн бол харьцангуй хурдцтай үн нэмэгдсэн. Одоо жишээлбэл 3 дугаар сарын байдлаар ихэд үхрийн махны үн 17 орчим хувиар, хонь маны мах 22 орчим хувиар жилийн өнгөрөө өссөн ийм өсөлттэй.